Любого сутки. Страх, я беру за рейсинг. Ты не дышал в сон. Дыр тавханы в отыч. Хаясет хит. Орим бота. Инд, чин ультесин багама. Тэгэд, энэ бас. Ахта салдах эсэ. Үстэхэн. Сүжин. Үгээ та бүхэндээ бас. Хуалт гэж бодож байна. Бидний яв Жигжийн мөнх бат 2018 оны 4-р сарын 9-ний өдөр таалууд өгсөж мөнх усыг үзүүлж Тэнгэрийн орондо очих хол зумдаа гарлаа. Автомын салбарт ёслол хийх ёсөн төр засгийн төлөөлөлд найз нөхөд хамаатан салбар олон нийт Монголын ард түмэн Монголын үндэсний бүхий үе үеийн бөхчүүд ирсэн байна. Их авраг, баян авраг, нутгийн авраг, Сухал авраг, Сав, Өсөх хоёр авраг, Балдан нэм авраг, Сав, Эрхэн баяр авраг, Санжаа Дамба авраг, Мөнх Хат авраг маань хүрлсэн хүнд талархаж илэрхийлье. Түүний дотроос хоёр мөнхийн маныг баян мөнх аврагыг хүрлсэн эрдэмтэд миний сэтгэл маш их хөдөлж байна. Би өөрөө тамирчин хүн. Тамирчин хүний гол өрсөлдөгч нь өөрөө болон өрсөлдөгч хоёр нь байдаг гэж бодд юм. Яа харахгүй хоёр мөнх бол 20-р зууны үндэсний бүхэд шинэ уур амьсгал оруулсан тэр дундаа их спортод хоёул амьд үзүүлж их орон ард түмнээ болсон зүгэлсэн билээ. Наадам нэг нэгэнтэйг үнэн шударга даван ялсан төлөө барилдаж дэлхийн дэвжинд дэлхийн бүхчүүдийг яаж ялах ухааны хамтдаа гэсэн хоёр мөнхийн мань үе зүрх хүүхэд болмогдож байна. Баян мөнх аврагдаа урт нөсөлж, удаан жаргаж, эрүүлэн хий өгсөн ёроё. Бидний яв Жигжийн мөнх хат 1941 онд Төв аймгийн Эрдэнэ сум сумын халан хошуу гэдэг газарт Чамтал гэдэг хүний ард түхэн болон мэндэлсэн. Нагазах Жигж нь өөрийн нэрээр өргөн өгч үзсэн хүмүүжсэн билээ. Багнасаа аав ээжийнхэн дэргэд өсөж, мал малж, адуу малтай нутралдаж, өө хүүхдүүдгээ барилдаж, шатар тоглож, тооны хэшээтэй дуртай хүүхэд байсан ба Төв аймгийн Лүн сумын дунд сургуулийг төгсөөд Улаанбаатар хотод санхүүгийн техникийн сургууль сурдаж төгссөн болно. 1958 онд сумандаа төрүүлэн Сумын зам бол бүхэн спортын гарга эхлүүлсэн юм аа. Бидний яв 1961 онд Монголын бүх ард түмний спортхаар төрүүлж улсын зам 1963 оны улсын наадам 9-5 төрүүлж улсын арслан улсын наадамд 6 удаа төрүүлж 4 удаа зөрлөн нийт 21 удаа шүгэж ард түмнээ баясгаж даяар тусцдаг Салаатайн бахан хүн толыг хүртсэн Монгол бүхний зөвгний манай эгэлгүй үнэн хүчтэн байлаа. Тэрбээр чөлөөл өхийн спортоор хичээлж Монгол улсын шигшээ багийн анхны гишүүн бол 1967 онд энхийн дээлх хот болсон чөлөөл өхийн дэлхийн авалт шалгуулах тэмцээнээс анхны хөрөнгө медалийг их хөрөнд авчирсан. 1964 оны Токийн Олимпик Монгол төмний төлөөлж оролцсон анхны Монгол хүн болж 1968 оны Мехикогийн зуны Олимпиадад анхны Монгол медаль төв дэлхийн төрийн хүнд албаг бондуулж эх орныхоо нэрийг дэлхийд дахин дуусгахын тулд хүн байлаа. Энд бичигдээгүйч
удахгүй болох 2 жилийн дараа Токио Олимпиад нээлтийн ажиллагаанд Австралиа хамт очиж үзнэ гэсэн тэр хүсэл маань хүлээгүй ч гэсэн Дээрээс харж хамтдаа Токио Олимпиадыг үзнэ гэдэг бат итгэлтэй байна. Бидний аав томилжин хүнээс гадна эх орныхон хөгжил төлөө ардласан нэг юм байгуулахад оролцсон. Оролцож 1992 онд Ардын их хурлыг депутатаар сонгогдож, Монгол улсын ардласан үндэсний хуулийг баталсан төр нэгний засаглан хүн байлаа. Бидний аав их шавьын дээд сургуулийг үүсгэн байгуулж, олон залуусыг бүхэн спорт хөтлөн оруулж, алдар цолоо мандуулсан олон сайхан шавьыг төрүүлсэн багш сургам хүмүүжүүлэгч хүн байлаа. Бидний аавын гавь яз зүйлийг төр засаг өндөрөөр үнэлж, Монгол улсын хөлмөрийн баатар, говьёд тамирчин цол хүртэж, Цөхөөсрийн одон, хөлмөрийн говьёны улаан дугийн одон, алтан гац одон, хөлмөрийн хүнд мэд бол биеийн тамир спортын тэргүүний ажилтан цол тэмдгээр тус тус шагнажээ.
Jacques! Jo, čia auto!